My soul is fermented by a succubus. Call assist, pencil dripping from the way I spit. Fell in love with this, since got music. What's up? Өнөөдөр юм шиг болохоор Оби Баб 2 гэд би бол нэгийг тоглож ирсэн. Энэ бол ингээд тоглоач. Тэгээд энэ гэрж орж энэ ахтын юмнуудыг авах хэрэгтэй. Одоо энэ. Одоо би бол нэгийг тоглож ирсэн. Мэдээ. Бас байгу тоглоом. Сонирхолтой. За одоо энэ хүн баригдчих болохгүй. Хүн ингээд энэ бол цагдаа юм. Хүнд бол ингээ байж болохгүй. Хурц залтай. Одоо чи энэ наа за. Хөөе. Цам нуу. Чи болчихлоо. Наа ч одоо яагаад ч чадахгүй. За одоо гүүн нуу. Гүү чадна. Мэ. Гүү чи энэ дэр ингээ гүү чи мэ. Ой би яаж юм бэ? Ой юу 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 юу. Ой бутаа ийшээ бэ. Бушаа бутаа бутаа бутаа. Бутаа. Тара тара. Бас ингээ жолно. Миний гар харагдаад байна мө боо боо. Хөө миний гар харагдахгүй нү. Гүүчгүй гүүчгүй. Гүүчгүй гүүчгүй гүүчгүй. Одоо гүүч. Оо нөгөө дээ миний шти ми. Би гайтай ми. Одоо л баригдах юм. Сана. Уяач юм. Уяах юм дий. Буруу газар байсан ло. Тэр. Аа, ёй. Тра. Тра. Тано. Йоо, би ялчлаа. За, нэг хүн ингэж дуудаад хэвчихсэн чинь. Гин. Сагта 13-та. Энэ холгач мөн үгсэж. Мөн байна гэж. Сонсон мэ. Сагтаанууд ирээд нь сонсоод. Тэгээд энэ ийшэ орсон юм байна. Тоох. Ань? Тоох мөрөгсөн юм байна. Загт. Ийм хүн юм байна. Одоо тэр. За, манай би хамгаалж. Уу. Хамаагүй юм. Ээ, бурхан минь ээ. Энэ тоос өдрөө нөө. Тэн. Зато дүүд юм. Дүүд, дүүд, дүүд. Дүүд, дүүд. Оо. Ой. Ой. Уе. Бетара. Уго. Навша! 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 Бас нэг юм хэлмээр байна. Би 35 дээшлээ. Та нар бас subscribe дараарай. Одоо үлдчихэж байна. Бас нэг. Ой. Зүүл хажилтан гараа. Хажилтан хажилтан. Ирнэ. За. Ингээс нь аа. Маа. Бас зүүл. Умда. Нет, нет. Да, да, да.
Okay, bro. Great job. You are, what the fuck? What the fuck? What the За би энэ тав өргө бэл тийм үү? За тав өргө бэл. Мам. Шот мөргөө мөргөө. Ой. Оо үгүй. Нохо. Ой, чи чадах юм уу? Бандмин. Юу чи чадах юм бэ? Нохо адчвал юм. Oh, my bind me, though. Oh, yeah. Hmm, I'm not going to get it. Үгүй би тоогоочтой алуулчихлаа шүү. Тоогоочтой алуулчихлаа. Мэн. Түү. Түү зүгээр баяртай. Би энийг яаж алуулах вэ? Энийг За тоогооч аа бидээ заа. Заа. Хот. Хот. Гэжтэй. Тоогооч аа. Ёто. Йей! Ууу, бүгдийг авсаа. За энэ бичлэг таалагдсан бол лайк, шеэр, сабскрайб дээр 3 хөдөлгөөн хийлээ. Уншлаараа 5 хүрнэ гэсэн. За би бас энэ интро гэмнэ. За энэ ч яах. За зингээд баяртай. Дараа нь 2 дугаар хэсэг